өдрийн үзэгчдээ энэ өдөр мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Өнөөдрийн манай мэдээллийн хөтөлбөрөөр Ардлын намын үед Монгол төрийн өмжөнгүүд хийсгүй. Цалин хасуул ажиллах хүн олдохгүй болж мэднэ. Таван толгойг авах ямх юм бодлого хэрэгжиж байна уу? 200 байрны ковт эвдэг нээлттэй боллоо. Эдгээр бол мусад мэдээллийн дэлгэрэнгүй үзэгч та бүхэнд хүрэх хэрэгтгэлээ. Монголын төр өмчтэй, өмч нь эзэнтэй байх ёстой. Гэтэл эдийн засгийн хямралыг даван туулах нэрийн дороо Монгол төрийн өмчийг бужигнуулж болохгүй гэж төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүд үзэж байна. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны өнөөдрийн хуралдаанаар Монгол Улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж, түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцлээ. Байнгын хорооны хурал дээр яригдсан нэг асуудал нь төр төсөө хэмнэх нэрээр төрийн өмчийн хороог хөвчилж, үүний ард Монгол төрийн өмч үнгүүдэх гэсэн болгоомжлол олон гишүүнд байна. Довчхондоо бол Ардчилсан нам засагт гарахаараа төрийн өмчийг үнгүүдүүлж хувьчлах гээд байдаг. Энэ эрх ашиг хэнд байна гэдэг хардлага сөхөгдлөө. Өнөөдөр төрж тэр орон нутагч тэр өөрийн гэсэн өмчтэй байх хэвээр. Гэтэл бүх эрх мэдлийг дээш нь татаж төр өмчийг нь дураараа захиран зарцуулах санаархал байж болохгүй гэж гишүүд байр сууриа илэрхийллээ. Төрийн өмчийн хороог татан буулгаад төрийн өмчийг улам эзэнгүүдүүлээд тэгээ үлдсэн жоох өмчийг нь бүгдэрийг нь хавааж авах гэж байгаа маань адуулчин гэсэн яриа гарч байна. Тэгээ ийм хардлттай ийм хийх хэрэг баа юм уу? Тэгээ иймэрхүү томоохон бүтцийн өөрчлөлтийг бол энэ одоо ингээ бүрээрхэн дуусж байгаа улсын хурал хэдхэн сарын настай нүүл мэдгэдэх засгийн газар хоёр хийх ёстой юм уу? Тэг яг засгийн газар ямар одоо шалтгааны улмаас орон нутгаас өмчийг нь авах гэдээ дулаараад байна. Түүний энэ бүх аймаг нийслэл сум дөрөв татан болгочих хэрэгтэй шүү дээ. Төсвийг авцсан, өмчийг авцсан. Тэгээ тэнд яах юм? Хэн байх юм? Юу хийх юм? Тэр орон нутгийн удирдлагуудсан өөрсдөө ерөөсөө ингэ чимээгүй болцсон. Юу хийгээд байгаа? Яагаад дараа мэддэггүй? Өөрсдийнх нь эрх ашиг хөндөгдөж байгаа дуурдгүү. Аймаг орон нутг дээр бол өмчгүй болгож байгаа бол асуудал байхгүй. Тэр төрийн өмчөө эзэмшээж явж байгаа энэ хэлбрээр хийгдэх ёстой. Монгол улс бол нэгдмэл улсын хувьд бол ийм зохион байгуулалтанд орох ёстой гэж ингэж үзэж байгаа. Хэмнэлт нэрээр бүтцийн өөрчлөлт хийх цаг хугацаа нь одоо биш 6 сарын дараа сонгуул болно. Гэтэл сонгуулаас өмнө бужигнаа үсэх нь хэмнэхээсээ илүү зардал, эрсдэл бий болгоно. Түүний оронд сайд дарга нарын тансаг хэрэглэг танаж өндөр өртөгтэй гадаад томилтуудыг хасна уу гэдгийг асуух гүшүүд бас байсан. Бизнес классаар 20 хэдэн сая төгрөгөөр Америкт явдаг. Долоон хотуудаар нэг ингээ хотын гадуур явж туршлах судалж энүүгээр асрах мөнгө өрдөг. Энэ асуудлыг бас сайн бодож ийж тэр нэг унитар улс энэ энтриг бас сайн шийдэх ёстой юм шиг. Бид бол эрхийг нөхсөн, бас тэр эрх маань эрхийн хүрээнд олгогдсон төсвийн хөрөнгө үр ашигтай зарцуулж чадж гинүү гэдэг тэр энэ хямдаг механизмын хамт байх ёстой шүү. Та нар ямар юм оруулж ирээ бүжгнүүлээд байна вэ гэхээр тэр хоёр байгууллагын нийлүүлэлт хийч чинь хэдэн дэд сайд хусаа хийч чинь тэгэхэр л одоо эдийн одоо хэмнэлт гараад баах мөн хэмжих юм шиг энэний чинь популизм гэдэг байхгүй. Энэ популизм болчиход одоо энэ сайн дэмбэрэл гишүүний хэлж байгаа шиг ямар ямар гинэ хаана хаана ямар их мөнгө гараад байгаа гинэ тэдний төвөл энүүдэд болиул яасан гэж ингэж бид их хурл ярмаар байгаамаа. Одоо ерөөсөн төсөв өргөн барьснаас хойш төсвийн тодотгол төсөв хэр өргөн барьснаас хойш ингээл нэг бужигнаа танай байгууллага нийлэх үү манай байгууллага нийлэх үү энэ буруу юм авчгаач гэж би хэлээд байгаа. Нийгэмд хүлээлт үүсгэсэн өршөөлийн хууль 3 жил гацсны эцэст энэ зүн батлагдсан ч ерөнхийлөгчийн хоригоос олж бүрэн хэрэгжиж чадахгүй нь. Тэгвэл өршөөлийн хуулийг шударгаас эвслийн бүлэг бус за улс төржилт гацааж байгаа гэж тус бүлгийн зарим гишүүд үзэж байна. Улсын хурлын Монгол Ардын намын бүлэг авлага албан тушаалын хэргийг өршөөлт хамруулахгүй гэдэг үндслээр анхны завсарлагыг авсан бол үргэлжлэн шударгаас эвслийн бүлэг өршөөлийн хуулийг хаалттай хэлцэх ёстой гэж 27 өдрийн өмнө 5 өдрийн завсарлага авснаар өнгөрсөн 7 өдөр завсарлагын хугацааг дахин 3 өдөр сунгасан. Ийнхүү өршөөлийн хуулийг хэлцэх болохоор удаа дараа завсарлага авлаа гэж шүүмжлэх хүмүүс бий. Тэгвэл өршөөлийн хуулийг шударгаас эвслийн бүлэг бус улс төржийн улс төржилт гацааж байна гэж бүлгийн гишүүд нь байр сууриа илэрхийллээ. Шударгаас эвсэл нэг 5 хоногийн юм уу 3 хоног сунгасан юм уу энээс ажил гацаад байгаа юм биш. Ерөөсөө энийг эхнээсээ энэ хуулийг явуулахгүй гэсэн энэ байр суурь нь ерөнхийлөгчд байсан. Ерөнхийлөгчөөс эхлүүлээд энийг улс төржүүлсэн. Улс төржилт өнөөдөр нийгэмд тархсан тий. Өршөөлийн хууль бол өнөөдөр хэрэгжих ёстой. Энийг бол жирийн ард иргэдээс эхлүүлээ хүлээж авах. Өршөөлийн хууль яагаад гардаг вэ гэвэл нэгдүгээрт өөрө төр гаргасан алдаагаа засахын тулд ер нь гэмт хэргийн төрлөөр үзэх юм бол 70-80% санамсар болгоомжгүй байдаг. Санаатай бол маш цөөхөн байдаг.
Өршөөлийн үед ерөнхийлөгч хэсэгчлэн хорог тавьснаас болж 100 батасан хууль бүрэн эргэж чадахгүй өвөлтөө залгуулж байна. Гэтэл нийгэмд өршөөлийн хуулиар хэсэг бүлэг авилгачд өршөөгдөх гэж байна гэсэн буруу ойлголтыг иргэдэд зохион байгуулалтаар өгч байна. Бодит байдал дээр тийм зүйл байхгүй. Ер нь бол өршөөлийн хуулийг хаалттай хэлцэж байж ус төрчлөлтгүй батлаж чадна гэдгийг энэ үеэр мэдээсэн. ТВС мэдээнд Бацрын Алтан Гэрэл мэдээллээ. Өчигдөр хуралцсан засгийн газрын ээлжид хуралдаанаар эрчим хүчний экспортын шивээ энержи цогцолбор төслийг хэрэгжүүлэх Эрдэнэт Овоотын чиглийн төмөр замын суур бүтцийг байрах зэрэг хэд хэдэн чухал асуудлуудыг хэлэлцсэн байна. Стратегийн ач холбогдол бүхий шивээ овогийн нүүрсний ордыг төшиглэн эрчим хүчний цогцолбор төслийг хэрэгжүүлэх бэлтгэл ажлыг хангах үүрэг бүхий төслийн нэгжийг Эрдэнэс Монгол компани зэрэгт байгуулахар болсон байна. Төслийн нэгжийн удирдлага хорог зохиогч урмын дагуу байгуулан мэрэгжлийн удирдлага арга зүйн зөвлөмжөөр ханган хяналт тавин ажиллахыг эрчим хүчний сайд зоригтод, харин төслийн нэгжийн үйл ажиллагааны зардлыг оронтой болоод төсөвтөө багтаан санхүүжүүлж шаардлагатай дэмжлэг туслалцаа үзүүлж ажиллахыг Эрдэнэс Монгол компани гүйцэтгэх захирал Бямсайхан нар засгийн газраас үүрэг болгосон байна. Энэ төсөлтэй холбогдлон бүгд найрамдах хятад ард улсын талаас төслийн усан хангамж, нүүрсний уурхай цахилгаан станцын үрдэлтэлсэн инженерийн төлөвлөгөө болон босод судалгааг үндэслэн жилд 34 сая тонн нүүрс олборлох хүчин чадалтай уурхай 9240 мегаваттын дэвшилтэт технологи бүхий агаарын хөргөлттэй цахилгаан станц 8 сая киловатт хэмжээний цахилгаан дамжуулах 800 киловаттын тогтмол гүйдэлтэй цахилгаан дамжуулах шугам бүхий цогцлуур барих нь хамгийн тохиромжтой гэсэн сандыг мөн Монголын талд ирүүлээд байгаа юм байна. За энэ нүүрсний орд газрыг ашиглах нь ямар ач холбогдолтой вэ? Монгол улс бол одоо нүүрсний их баялаг нөөцтэй. За 150 тэрбум, зарим судалгаар 170 тэрбум нөөцтэй гэж үздэг. Тэгэхээр энэ их нөөсийг одоо эдийн засгийн эргэлтэнд оруулах тодорхой хэсгийн за оруулахтаа бол эндээс нүүрсээ ашиглан эцсийн бүтээгдэхүүнээ цахилгаан эрчим хүч үйлдвэрлэх. За үүнийгээ гадагш нь одоо экспортлох юм бол Монгол улс бол цахилгаан эрчим хүч үйлдвэрлэгч орон. За дээр нь бол одоо эрчим хүч экспортлогч орон болох ийм бололцоотой юм а. Тэгэхээр энэ бол эдийн засгийн өндөр ач холбогдолтой гэж үзэх боломжтой. За эндээс үйлдвэрсэн цахилгаан эрчим хүчийг бол дийлэнх хэсгийг нь бүгд найрамдах хятад ард улсын талд экспортлох юм боломж бол нэлээдтэй байгаа. За дараа нь бол одоо тодорхой хэсгийг бол Монголын зарим одоо цахилгаан эрчим хүч шаардлагатай байгаа газруудад нийлүүлэн ангисээр эрчим хүчний тогтвортой ажиллагаа анд бол одоо чухал өлөтэй гэж ингэж үзэж байгаа. Тэрчлэн засгийн газрын хурлаанаар Орхон аймгийн Эрдэнэт хотоос Овоотын орд газар хүртэлх 581 км төмөр замын суур бүтц барих тусгай зөвшөөрлийг Northern Railways компанид 5 жилийн хугацаатаагаар олохгор шийдвэрлсэн байна. Концессийн гэрээгээр хэрэгжүүлэлтэд холбогдлон төмөр замын суур бүтц барих ашиглах үйл ажиллагаанд Монгол улс хяналт тавин ажиллах ёстой. Монгол улсын баруун хойд бүс нутагт байрлах ашигт малтлын орд газруудыг эдийн засгийн эргэлтэнд оруулах цаашдаа Орос улбаны улстай төмөр замаар холбогдох гарцыг нэмэгдүүлэх зорилгоор Эрдэнэт хотоос Арц суурин бомбд хүртэл 770 км урттай төмөр замын шин шугам барьж байгуулах асуудлыг улсын хурлаар шийдвэрлүүлсэн байгаа. Үүнээс эхний ээлжинд Эрдэнэт өртөөнөөс Хөвсгөл аймгийн цэцэрлэг сумын нутагт орших Овоотын нүүрсний стратегийн ордын чиглэлд 581 км урттай төмөр замын шин шугамыг төр болон хувийн хэвшлийн түншлэлээр барих зорилгоор төрийн өмчийн концессийн зүйлийн жагсаалтанд оруулсан байгаа юм байна. Ингээд энэ төмөр замын нийт төртөг бол 1.3 тэрбум Америк долларын өртөгтэй ийм томоохон төсөл байгаа. Ингээд орон нутгийн ажлын байр бий болох. За ачаа дээврийн урсгал нэмэгдэх юм ашиг багталтай гэж үзэж байгаа. За энэ төмөр зам бол нийтдээ бол одоо хоногт 16 хос галтэрэг явна гэж байгаа. Нэг үндсэн өртөөтэй 8 зөрлөгтэй. Жилдээ бол 20 сая тонн нүүрс тээвэр ачаа тээвэрлэх юм хөтлөн чадалтай юм томоохон төмөр зам болох юм. Тэгэхээр энэ төмөр замын дараагийн ажил бүгдэл бол баруун хойд зүгээс цаашаа Оросын холбооны улстай холбогдох юм бас боломжтой гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл Туван улсын нутагт байдаг асар их одоо хэмжээний томоохон нүүрсний орд газруудын түүхий эдийг мөн одоо энэ төмөр замаар тээвэрлэх юм боломжийг бол ирээдүйд бий болно гэж ингэж судлаачдын зүгээс үзэж байгаа юм. Энэ мэдчлэн асуудлуудыг хилцэн шийдвэрлэснээс гадна цөмийн энергийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ашигт малбын тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг улсын хурлд өргөн мэдүүлэх нь зүйтэй гэж засгийн газраас үзсэн байна. Тэрчлэн Монгол Улсын Хөгжлийн банкнаас засгийн газрын үнэт цаасыг арилжаалж бүрдүүлсэн хөрөнгөөр санхүүжүүлж байгаа төсөл хөтөлбөрийн хэрэгжилд тэдгээрийн нийгмийн эдийн засгийн үр өгөөжийг олон нийтэд мэдээлэх танилцуулах зорилгоор Чингис бонд үндэсний үйлдвэрлэл үзэсгэлэн худалдаа арга хэмжээг нийслэл хотноо энэ оны 4-р үйлдвэрлэлд орон нутагт 2016-ны 2-р үйлдвэрлэлд тус тус зохион байгуулалтыг аж үйлдвэрийн сайд Эрдэнэт сангийн сайд болор нарт даалгасан байна. Хямралыг даван туулахын тулд төрийн албан хаагчдын цалин хангамж руу төр гард үрхээсээр гарцгүй болж 2016 онд цалин нэмэх асуудал огт яригдахгүй гэдгийг мэдээлээд байгаа. Харин хэмнэлт хууль зүйн салбарт хүн дээр тусаж зарим байгууллага өрөнд орж эхэлсэн бол зарим нь цалин хасах сургаар ажиллах хүчингөө болох эрсдэл бий гэж тайлбарлалаа.
Улсын хурлын хуульцсан банкны хорооны өнөөдрийн хуралдаанаар 2016 оны төсвийн 2 дахь хэлцүүлгийг хийлээ. Энэ үеэр яригдсан гол асуудал бол өнөөдөр 2.7-оос 3.3 сая төгрөгийн өндөр цалинтай шүүгчид хямралаас үлж цалингаа хасуулахгүй дийлэх нь орон сууц цалингийн зээлтэй хэцүүднэ гэж гомдолж байгаа бол бодит байдал дээр хуульцсан салбарт ажиллаж байгаа жирийн нэг алба хаагч нар 400-аас 600 мянган төгрөгийн цалингаар амьдралаа залгуулж байна. Жишээ нь шүүхэн шийдвэр гүйцэтгэх өрхөө газрын харьяа хорхонгийн хянагч нар ихэд 480-550 мянган төгрөгийн цалин авдаг. Ирхонд цалин хасвал гар дээр авах мөнгө нь 300 мянган төгрөг рүү орж ажиллах хөнгөө болох эрсдэл бий гэж шүүхэн шийдвэр гүйцэтгэх өрхөө газрын дэдраг нь мэдээллээ. Харин цагдаагийн өрхөө газар ихэд 2 тэрбум төгрөгийн өр үүсчээ. Гэтэл авлагатай тэмцэх газар үндсэн үеийн цэцэн гişүүд дунджаар 1 сая гаруй төгрөгийн цалин авч байна. За шүүхэн шийдвэр гүйцэтгэх өрхөө газрын харьяанд ажиллаж байгаа харуул хамгаалтын баг зөвшил албан тушаалт нийт 3000 гаруй байна. За энэ улсуудын цалин 480-аас 550 хооронд ажилласан жилээс шалтгаагаар. Тэгээ энэ жилийн төсөвдөр бол манайхаас цалингаас 3 тэрбум төгрөг хасцсан байгаа. Ингээд үзэхээр 10% нь хасна гэж үзэхээр бол тэр улсуудын цалин 36 орчих гээд байгаа. Ажиллах хүн олдохгүй тийм хүндрэлтэй л болох шиг байна шүү дээ. 16 оны гүйцэтгэлээр 2 тэрбум гаруй дөрвний төлөгц гүйцэтгэл өр үүсэх шинжтэй байна. Урд оны 15 оны байдлаар бол одоо 2.1 тэрбум төгрөгийн өр үүсчээд өнөөдөр явж байгаа юм байдлаар байна. За цагдаагийн цалин бол за 570-аас 630 төгрөгийн хооронд байгаа. Цалин хасах гэж улайрах биш, хэрэггүй зарлаа танаж төрийн албан хаагчдын цалин хасах биш нэмэх боломж төрд бий. Ядахтай ардчсан намынхан 2012 оны сонгуулийн мөрийн хөтөлбөрөөр эргэн санаж цалин тэтгүрд итгэмжийг эдийн засгийн нөхцөл байдлаа уйлдуулн нэмнэ гэсэн амлалтаа биелүүлэхийг сөрөг хүчин шаардлаа. Харин улсын хурлын дарга инхуулдын хувьд орлоготой байх үеийн өндөр зарлаа одоо хүмүүх хэрэгтэй цалин 10% бууруулахад болохгүй зүйл байхгүй гэж үзэж байна. Ардчсан намын 2012 оны сонгуульд дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрт жил бүр цалин тэтгэрийг үнийн өсөлтөд уялдуулж жил бүр нэмэгдүүлнэ гэж бичсэн байж байгаа. Цалингийн зардал маань 2 дахин нэмэгдээд байхад цалин маань ягд нэмэгдэхгүй байгаа юм бэ? Нөгөө мөрийн хөтөлбөр амлалт маань хайчихваа. Энэ зардал хаашаа хинлүү явчихваа. Энэ нөгөө төрийн албад анхааруулсан бүтс байгаа даа. Энэ дээрээ бид нар анхаарах ёстой. Ийм байдлаар энийг хэмжиж бид нар цалингаа нэмэгдүүлэх ёстой. Цалинг бол нэмнэ гэж одоо шууд хэлэхэд бол хэцүү байгаа. Тэрийг бол бямцагтгшин өөрөө мэдчихэ. Тийм учраас бид бол эх оны төсвийг айлуулах хэмэлттэй оруулж ирэх ийм зарчмыг л барьсан. А мэдээж хэрэг хууль хэрэгцээ өөрчлөлтүүдтэй холбоотойгоор энэ төр бол данхаасан гэдэг та бидэд бүгд ярьж байгаа. За энэтэй холбогдуулж одоо зардал бол нэлээд нэмэгдсэн. Эдэн 10 мянган халах болоод байгаа. Тэгэхээр халахын оронд цалингийн буруулчаал гэдэг санд оруулж ирж байгаа. Халах юм бол тэр юм бол юучгүй болоод нөгөө зээлийнхаа баримтаас гарах ажил болно шүү. Тэгэхээр 30% цалингийн бууралт хийя. 2900 хүн дээр. А бус нь бол урсгал зардалтай хэмнэлт байхгүй. Ийхүү хуульцсан банкны хорооны хуралдаан дээр цалин хасахгүй байх тухай гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналаар санал хураалгахад гишүүдийн олонх нь цалин хасах шаардлагагүй гэж үзлээ. ТВС мэдээнд Бацрын Алтан гэрэл мэдээллээ. 2015 оны төсвийн тодтгол 2016 оны төсөвт цалин тэтгэвэр тэтгэмж нэмэх асуудал огт яригдахгүй. Харин бууруулах тал дээр бодлого орж ажиллаж байна. Тэгвэл төр удаа дараа шаардсан зүргээ биелүүлэхгүй байгаа учраас үйлдвэрлэх нэвлийн байгууллага хамтын мархан үсгэж асуудал шийдэгдэхгүй бол улс орн даяар ажил хаял зарлахад бэлэн байна гэж мэдээллээ. 2016 оны төсөвт 200 тэрбум төгрөгийн өргүү зарцуулт байна. Гэтэл улс төрчид ард түмнээ бис сонгуулаа бодож асуудалд хандаж байгааг Монголын үйлдвэрлэшний хөвлийн холбооноос мэдээлж 2015 оны төсвийн тодтол 2016 оны төсөвт төрийн албан хаагчдын цалин багаар тооцоход 10-15% нэмэх шаардлагыг хэлцээрийн хүрээнд тавьжээ. Гэтэл Монгол Улсын Засгийн Газар гэрээгээр хүлээсэн үүргээ мартаж 2016 онд цалин нэмэх биш хасах асуудлыг ярьж байгаа учраас хамтын маргаа үсгэжээ. Энэ онд цалин хөлс тэтгэлд итгэмжийг бид бүхний хямрал эдийн засгийн төсвийн тасралтгал гэдгийг өөрчлөн тооцоод 500 тэрбум гэж ярьж ирснийг 90 тэрбум хүртэл бид бүхэн тохиролцсон. А харамсалтай нь эргээд энийг тэг гэж байгаа бол энэ өөрөө төсөв өрнгний бодлого хинлүү чиглэлд байгаа хин төгөөчтэй юм гэдэг нь тодорхойгүй байна. Харин ч бүр одоо цалин хөлс тэтгэлд итгэмжийг цалин хөлс юуийг одоо хасна гэдэг ийм сөрөг пиар явуулаад а энийхээ дагуу нэмнэ гэдэг зүйлийг огт ярихгүй байна гэдэг бол эргээд энэ төсөв тэгвэл энэ нийт ард түмэнд хамааралтай төсөв биш байна. Энэ бол ерөөсөө сонгуулийн шоунд зориулсан, цөөхөн хэдэн хүнд үйлчилсэн,
оновчтой төсөв биш байна. Яг өнөөдөр энэ цаг мөчид хөрсөн дээрээ буусан тодорхой төсөв ярих хэрэгтэй. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо одоо засгийн газарт бичиг цаас өгөх шаардлага тавихгүй, ард иргэдэд тулгарсан асуудлыг нэг яралтай шийдэхгүй бол улс орны хэмжээнд жигсаал цуглаан хийх, бүх нийтийн ажил хаялт зарлаж, тэмцлийн хурц хэлбэрийг сонгоход бэлэн байгаа гэдгээ мэдгцээ. ТВС мэдээнд Батсүрэн Алтангирл мэдээллээ. Анх Австралийн Макмахон гэдэг супер компани цанхийн зүүн урхад гэрээт олборлогчоор шалгарч 2011 оны 11-р сард Эрдэнэс 5 толгой компанитай гэрээ байгуулсан байдаг. За гисэн хэдий ч Австралийн Макмахон компани өөрийн эзэмшлийн лицензийг хятадын компанид шилжүүлсэн явдал нь Монгол ажилчдын эрх ашигийг ноцтойгоор зөрчиж байна гэж үзэх болсон юм а. Энэ чуднаас Эрдэнэс 5 толгой ажилчид суулт зарласан байгаа. Өнөөдөр тэд дахин олон нийтэд хандлаа. Эрдэнэс 5 толгой компани ажилчдын хэлж байгаа тус компани удирдлагууд эдийн засгийн байдлыг сайжруулах нэрээр Монгол Улсын хөдөлмөрийн тухай хуулийн 40-р зүйлийн тодорхой заалтуудыг ноцтойгоор зөрчиж 206 мэрэгсэн ажилтнаа халсан үндсэн хуулиар олгогдсон эрхийг нь хууль бус аргаар бусдад боолчлон худалдсан гэж үтгэж хүргэсэн байна. Тэрчлэн Австралийн Макмахон компани гинэт хятадын TTGV Co компани босныг хүлэн зөвшөөрт хамтын ажиллагааны итгэлцлийн гэрээг Монгол Улсын газар нутаг дээр ажил гүйцэтгэх гэрээ болгон өөрчлөх эрх зүйн чадамжгүй хүчингүй гэрээ гэж үзэж байгаа илэрхийлж байгаа маа. Мөн хятадын компанидаа байгуулсан гэх гэрээний их хувийг нь англи хэл дээр байгаа гэж нууцлаж байгаа нь Монгол Улсад байгуулж зүс хувиргасан хятадын компанийн ажил гүйцэтгэх гэрээг Монгол хэл дээр үйлдэх ёстой гэж үзэж байгаа төдийгүй Монгол Улсын хууль дүрмийн хүрээнд үйл ажиллагаа явуулах талаар гэрээний заалтуудад дурдсан зүйл байхгүй учраас тэмцэж байгаагаа хэлсэн юм аа. Энэ компани хаврын та бүхэн мэдж байгаа энэ компани энерги ресурсын нэрийн дор хятадын засгийн газар авах гээд зүүн зэнхээ уурхаг авах гээд авч чадаагүй улсын хурлаас ажлын хэсгийн юу дүгнэлт гараад ингээ энэ юу гацсан. Гэтэл одоо нөгөө юугаа тактикаа өөрчлөөд ерөөсөө гэрийн нэг талаар юу гэрийн бүслэрийг одоо нэг чи өөрөө бол би дүүгээр билүүдийн гол дээр уулзъя гэдэг шиг уулзах цэгний өрөөсө ганцхан адилхан зорилго нь бол ганцхан зорилго. Одоо TTGV Co компани нэрээр Макмахон компанитай хамтран ажиллаж байгаа юм. Яахан компани TTGV Co компани нэрээр одоо хятад одоо санхүү зүүн талын ургаал авахар одоо дараагийн ээлжид тактик хэрэгжүүлж байна гэж бид нар ойлгож байгаа. Гэн энэ компаниг 4 битрис гадна 4-5 сарын дараа тэр чигт нь ергээд хувийн ившилт хувьчлаа. Ийм л зүйл явагдаад байгаа. Тэгээд энэ TTGV Co гэдэг компани баруун уурхад үйл ажиллагаа явуулдаг Монгол төлөвлөгөөд Монголын 100% хөрөнгө оруулалттай Монголын компаниудаас 1 доллароо илүү өртгөр буюу 1 метркуб уулын цолыг 437 долллараар олборлохоор гэрээндээ тусгацсан. А баруун цанхийн уурхаа болохоор 341 доллар байгаа. Өнгөрсөн жилийн 10 сарын 3-ны гэрээний одоо үр дүнгээр энэс юу харагдаж байна вэ гэхээр жилдээ манай компани буюу Эрдэнэс 5 толгой төрөмжтэй компани зүүн цанхийн TTGV Co гэдэг Хинян Group буюу энэ хятадын энэ компани 35 сая доллар жилдээ илүү төлөх нь баруун цанхаасаа. Өнөөдөр үүний цаана бол аюу тийм том ашиг сонирхлын зөрчилтөн байгаа гэж бид харж байгаа. 490 гаруй мянган иргэд 1200 хувьцааг нь эзэмшиж байгаа онцлогтой компани. Бид нар бол ямар нэгэн улс төрчин үйл ажиллагаа явуулахгүй цэвэр уурхайч мэрэгжлийн үүднээс уурхайч хүний эксперт мэдлэгээр бол бид нар энд мэрэгжлийн чиг хандлага орж бодвол мэдээлэл тавхан түргэн. За Эрдэнэс 5 толгой хувьцааг компаниг авахсан санхийн 5 толгой чинь бол томлоорд ч өөрөө 5 учраасдаг байдаг. Эрдэнэс 5 толгой хувьцааг компани бол нийт хөдөлгөөний 90 гаруй хувийг эзэмшиж байгаа онцлогтой компани шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн зуны бол засгийн газрын өргөн барьсан тогтоолын төсөл дээр өнгөрүүлтийн гэрээ гэж нэг сайхан нэртэй гэрээн дээр бол 5 толгой ордын цанхийн хэсэг нэг 2 тэрэм гаруй тонн нүүрсний нөөцтэй энэ хэсгийг л авах гэсэн бизнес улс төрийн бүлэглэл бол талд явуулах хийгээд тэр нь Монгол Улсын төрийн өрх дээд байгуул улсын хурлаас гарсан ажлын хэсгийн дүгнэлтээр бол ил болсон шүү. Иймээс эдгээр ажилчид компанийн эдийн засгийг сайжруулах үүднээс Эрдэнэс 5 толгой компанийн төлөөлөн удирдлах зөвлөлд өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж байгаа юм байна. Үүнд захиргааны удирдлага ажилтнуудын орон тогтцоолж албан тушаалтны цалин хангамжийг 90% бууруулах үр ашиггүй үйл ажиллагаануудыг зогсоох, мөн хариуцлагатай ажилтан албан хаагчдын албан тушаалыг ялгаж контракт байгуулан ажиллах, уурхан үйлдвэрлэл олборлолтын үйл ажиллагаанд тохирсон бүтэц зохион байгуулалтын өөрчлөлт хийх ёстой гэж үзэж байгаагаа илэрхийлсэн юм а.
Үзэгчтэй үргэлжлүүлэн улс төр нийгмийн амьдрал дахь тал бүхнийг ил болгон хүргэдэг энэ үдлийн ноотой ноцтой мэдээндээ анхаарлаа хандуулна. За манай улсын баруун үсгийн хөгжлийн чигийг тодорхойлж болох ус дэлхийн хэмжээний томоохон мөнгөний орд Баян Улгийн аймгийн ногоон урсамын нутаг дэлгэрснээс хойш чамгүй хугацаа өнгөрч эхлөө. Асхтын мөнгөний орд гих үлэмжих баялаг сурган дуултаа дуудаж байгаач монголчууд бидэнд ирсэн алдсан зүйлгүй өнөө хурж байна. Энэ орд гасрын тогтоогдсон нөөцийн хэмжээ 7369 тонн буюу өнөөгийн зах зээлийн үнэлгээгээр 40 тэрбум доллар монгол мөнгөөр 80 орчим их найд төгрөгөөр үнэлэгдэж байгаа орд. Монгол улсын жилийн төсвийг 8 их найд гэж тооцохдол 10 жилийн улсын төсөвтөө тэнцэх хэмжээний баялаг тэнд байна гэсэн үг. Асхт хөдөлмөл алслагдсан баруун бүс төдийгүй улс орондоо яраа хүндичих гээд байгаа. Харин чухам яаж вэ? Хизээв? Хинэрв гэдэг том асуудал хариултгүйл яваад байна. Асхтын ордод нөлөөлдөө бэхжүүлэх гэсэн хүсэл ор сахнарт байна. Тэд асхтад эзэмших өөрийн төлийн хувь хэмжээгээ нэмэгдүүлмээр байна гэдгээч ил цагаан хилчгдэх хүмүүс. Харин энэ ордыг Монголын талд илүү ашигтайгаар хөдөх хүмүүс нь бол орсууд биш. Өөр хэлбрээр тохиролцох сандыг тавьж байгаа Австрал, Канадын компаниуд. Гэхдээ асхтыг өөр улсаар малтуулахыг орсууд зөвшөөрөхгүй байна. Харин энэ нөхцөл байдлыг өөрийн талд ашигтайгаар шийдэх нь Монголын өнөө мэрэгэн ухаанд улс төрчдөөс л шалтгаалх болж зөв хөдөлмөл хөгжил бурууд бол гамшиг болчих гээд байгаа энэ байдал асхтыг оролдуулахгүй олон жил болсны нэг шалтгаан юм шиг байна. Энэ үчний сэнгэнс намт өдөргүй биш мохито. Сайхан амттай баялаг жортой хацгад шаржгэн